хурсан учир засгийн газрыг огцруулж цаашлаад улсын хурлыг тарах тухай асуудлыг хөндөж байсан Ардчилс намынхан хаврын чуулганы хугацаанд ч хатуухан үзэлцэн гэдгийг илэрхийлж байна. Олонхын бүлэг ард иргэдийн төлөө ажиллаж чадахгүй бол ажиллаа өх ёстой гэдэг байр суурин дээрэн хатуу зогсоо хэлж байна. Улсын хурлд Ардчилс намын бүлгээс засгийн газар шаардлага хөрвүүлж алдаагаа засахыг анхааруулж байсан. Хэрвээ шаардлагыг хүлээж авахгүй дөрвтэй ажил чадаагүй тохиолдолд хөрөлсгүй засгийн газрыг огцруулж цаашлаад улсын хурлыг тарах ерөнхийлөгчийн сандыг дэмжнэ гэдгээс сөрөгчний бүлгийнхэн илэрхийлсэн. Тэгвэл хаврын чуулганы хугацаанд улсын хурлд Ардчилс намын бүлгийн гишүүд эрх баригчдыг дахин алдаагаар засаж урагштай ажиллахыг хатуу шаардах мэдгдлээ. Ер нь бол эрх баригчд өнөөдөр бүрийнхээ хугацааны 50% орох гэж байна шүү дээ. Тэгээ харамсалтай нь энэ бүрийнхээ хугацааны 50% орох гэж байгаа эрх баригчд маань өнөөдрийг хүртэл үндсэндээ Монголын ард түмэнд харагдах, баригдах бодиттой хөрөнгө бүтээн байгуулалт нэгч ажил хийсэнгүй шүү дээ. Ярьжээд маш сайхан ярьжээд хин их өөр авах зээл авсан бэ гэдгээр ажил хийсэн болж харагдах гэж уралдаж шүү дээ. Энэ буруу. Бид бол аль нэг төрийн докторгүй байдлыг үүсгэх гэж зорж байгаа юм өрөөсөө байхгүй. Өдрийг бол хардаж янз бүрээр ярьж байгаа л та. Гэхдээ бид өнөөдөр аль нэгэн засгийн газрыг огцоолох гэхээсээ илүү энэ эрх баригчдыг илүү үр дүнтэй зөв ажиллах тал руу шахнаал гэж ингэж бодож ажиллаж байгаа. Улсын хурлын хаврын ээлж чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахаас өксүүлээд хилцэх асуудлууд олон бий. Ийм учраас парламент намрын чуулганы алдааг давтахгүй ажиллах ёстойг улсын хурлдах Монгол Ардын намын бүлгээс илэрхийллээ. Өнгөрсөн намрын чуулган ерөнхийлөгчийн хидгий дуудагийн хориг намын бүлгүүдийн олон завсарлаг дунд өрнөсөн. Довчгондоо намрын чуулганы хуцаанд хилцэх асуудлыг ярилцахгүй цаг алдсан асуудал ихээр гарч байсан юм а. Азгаар улсын хурлын хувьд бол одоо хангалтгүй муу ажиллаад одоо яг өнөөдөр улсын хурлын төвшөнд үргээ үүсгэж чадахгүй болчихсон хэмжээнд тийм одоо ажил нь унцсаа гэж хэлж болохгүй. Төрийн ажил хэвийн үргэлжилж байгаа. Тийм учраас цааш ч гэсэн энэ төрийн ажил явдгаараа явна. А мэдээж бас цас залруулах, анхаарах алдаа онооны зүйл ялангуяа гишүүдийн одоо бас сахилгаа тариуслах, ёс зүйтэй холбоотой асуудлууд дээр бол анхаарлаа хандуулж ажиллах ёстой гэдэгтэй санал. Ард түмний итгэлээр парламент 65-аас суулсан ч атгсан гар шиг ажиллаж чадахгүй 32 болон 33-аараа талцсаж 2 хуваагдсан ардын намынхны хагарал хэрхэн үргэлжлэх вэ гэдэг нь улс төрийн хүрээнд анхаарал татаж байна. Зурчин энэ хавар ардын намынхан дахин дотор тэмцэлтэж хөрөлцөхийн засгийн газрыг утгахгүй огцруулна гэдэг яриа гарч эхэллээ. За нэг талаар засгийн газар огцрох хэсэг нь ардын намынхан дотроо хэрхэн ойлголцож чадах вэ гэдгээс хамаарна. Харин нөгөө талдаа хөрөлцөхийн засгийн газар том амлалтуудаа яаж биелүүлэхээс хамаарах юм а. Зурчин ерөнхий сайд хөрөлцөхийн хавраас газрын тос боловсруулах үйлдвэр барин нийслэл төв цэвэрлэх байгууламж барьж эхлэх гэх зэргээр том амлалтуудыг өгсөн нийгэмд ихээхэн хүлээлт бий болгож байна. Улсын хурлын